Вау! Үү ингээд дугаараа үе тэг чаасаа энэ байгааз энэ ахгүй энэ дээр надад юм шиг байна. Ингээд. Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн. 3 сарын дараа би ирлээ. Сайхан амарцгааж байна уу гэж лэг мартчихжээ. Тэгээд эхэндээ орчлоо. За, сайхан амарцгааж байна уу? Тэгээд гадаа халуун байгаа. Тэгээ сайхан зарим идэж гинөө гэдэг. Ямар ч байсан Temu Haul Part 2. Тэгээд аймар олон хүмүүс ингээд яаж захиалсан бэ? Мөнгө төлж авсан юм уу? Хэзээ ирдэг вэ? Захиалга нь хурдан ирсэн үү? Тэнд одоо тийшээ хүртэл одоо хүргэлт нь ирдэг үү өдөргээ тийм юмнууд хүмүүс бүр аймар их асуусан байлээ заяа. Тийм, тэгээ би ер нь бичлэг дотроо тайлбарлаад явчихнаа гэж бод. Аймар. За яг. За яа. Би дахиад Temu-гээс баахан юм захиалаа зөө. Гэтэ яг хүмүүс бас тийм захиалаад үзээрэй гэдэг юмнууд асуусан л бэлэл дээ. Гэтэ би тэрийг хараагүй. Уучлаарай. Тэгээ нөгөө нэг үгүй захиалга чинь айгүй аймар амархан байхгүй хүмүүс яагаад яг зарим нь сайн ойлгодог байх. Үгүй одоо зүгээр ингээд одоо авах юмнуудаа сагсандаа хийн штэ. Тэгэл төлбөр төлөх дээр нь дараал тэгэл картныхаа мэдээллийг хийгээл тэгэл захиалал болоо зөө. Тэгээд одоо ингээд одоо нэг бараа Temu дотор аймар их байдаг зөө. Тэгээд одоо review одоо хүмүүсийн сэтгэгдлийг нь уншингуут нь зарим нь аймар сонин, зарим нь аймар тийм таардаггүй, зарим нь аймар том, зарим нь аймар жижиг гэдэргээд аймар олон юмнууд байгаа. Тэгээд сэтгэгдлүүдийг нь сайн уншиж байгаа бараагаа зөв сонгох юм бол ер нь бол гайгүй юмнууд ирдэг. Бас ингээд сэтгэгдлүүд дундуурнаас хүмүүсийн тавьсан зургнууд байдаг. Тэгээд одоо юм одоо оёдол биш ээ, одоо хувцас мувцас тиймэрхүү юм захиалж байгаа бол тэгээд оёдол моёдлыг хараад те сайн судлаад бас одоо дефекттэй юм ирчих юм болоо хэн мэдэхгүй шүү дээ. Хэн ч мэдэхгүй шүү дээ. А за яа. Юмнуудаа задлаа. Би хэдэн юм захиаллаа. Би хараатай. Бас нөгөө нэг захиалсан бол нөгөө хүргэлтийнхаа одоо хаана явж байгаа тэрийг чи бас харж болдсон шүү дээ. Болдсон шүү гэж болдсон бэлээ. 7 юм захиалсан юм байна заяо. Тэгээд яг би өмнө нас нэг юм захиалж ирсэн юм аа. Нэг зүүлт мүлт дээр зүүлт мүлт дээр бол тэгээд угаасаа одоо тэд зүүлтэл юм чи тэгээд зү байдгаараа л ирдэм билээ. Хувцас эдэр л авир. За, эхнийх нь би нэг цүнх авсан. Яг бүр сургуулийн цүнх биш зөө. Зүгээр ингээд одоо аял маял те хөдөө гадуур явхад бас цүнх чинь аймар хэрэгтэй юм билээ шүү дээ. Би одоо л ухаарсан. Тэг ингээд нэг үүргэвч авсан. Ингээд иймэрхүү том энэ тал нь урд нь юм байна. Хар өнгөтэй. Яг өөр өнгөнүүд байсан л та, улаан ногоон могоон. Одоо тэгээ тийм тод болсон. Йой. Oh my god. Аа. Энийг нь ингээд ингээ уях юм. Аа? А энд нь уях юм шиг байна. Ингээд ёо тийм билүү дээ. Ингээд салцсан. Аа ортол яа би чи бороо орлоод юм. За, энэ ингээ урд тал байна. Тэг ингээд тэгээд энэ одоо юу юу байгаа юм бэ? Дотор нэг юм ингэж энэ одоо тэгээд хаалтгүй юм уу? Дотор тэгээд одоо юу их үү? Ингээд ингээд энд нь их юм биш үү? Тийм. Тэгээ материал эдэр нь бол ингээд хөнгөн. Доторх нь хоёр давхар юм гээд ийм байна. Тэгээд аймар том орон зайтай. Энд дээр нэг юмтай байна. Харагдахгүй байна яг ингээд. Тэгээ нэг юм жижигхэн цахилгаантай. Дотор нь одоо юу ч хийх юм те яг үндэ. Түлхүүр мөлхүүр эдрэл хийх байх. Good. Normal. Next one. А би нэг хавчаар авсан. Ийм цагаан. Accessories байгаа шүү дээ, одоо обор шиг хавчаар, зүүл, дэмэг, тиймэрхүү юмнууд бол ер нь бол тийм бол аймар гайгүй гэж би боддог. Зөө угаасаа хувцас энэ тэр дээр л юм болохоос биш. Иймэрхүү юм дээр бол аймар сэтгэл нийцээд байгаа. А таван ширхэг юм. Тэгээ нэг ийм жижигхэн ийм уутанд ирдэг юм байна. Угаасаа л хятад. Бүх юм хятад. Аймар ингээд нөгөө нэг помбор байгаа эд нар ингээд харагдаж байна уу? Харагдахгүй л да. Ингээд зүгээр нөгөө нэг тэг өгдөг лээ төмөр биш, ингээд помбор байхаар аймар гоё санагдсан байхгүй. Зүүе. Of course зүүж үзнэ. Оо, зэ хөөе. Оо. Хөөе чи хөө ингээ үсээ авчирмаар юм байна. Вала. За яа өөрөөсөө зочих юм аа. Бол угаасаа гоё юм. Угаасаа энэс дээр байна ч гэж байхгүй л дээ яг үнэндээ. За, next one. Тэг яатсан бэ? За, машин дээр ингээд утас эдрээ тогтоодог, ингээд энэ дээр ингээд одоо ямар нэгэн ингээд хатуу наалт маалт ингээд байхгүй заяа. Зүгээр ингээд бунгачихдаг. Тэгээд энэ дээр ингээд утсаа тавьдаг тийм машинд зориулж авсан машин даа юу. Зүгээр юу гэх юм бэ? Тэгээ манай машин тийм машина машин. За чи одоо тэгээд энэ яагаад помбор байгаа юм бол? За яах вэ? А бас дугаар мугаараа ингэж тавьчихдаг юм билээ зөө. Үгүй энэ чи наад юм биш үү? Аа байж энэ агааз энэ ахгүй энэ дээр наад юм шиг ингээд одоо энэ дээр утсаа тогтооно. Би ихтэй энэ тогтгол ах та. Ийм юм. Одоо чихээ хийцэн юм бах та. Чихээ хийцэн л юм шиг. Тэ энэ дээрээ наад юм байна. Энэ дээрээ. Нэг юм байна. Би задлаа тий. Ингээд дугаараа хүүе тэг ээ чаавасаа. За яг вэ энэ ингэсэн л юм байна. Ийм дугаар энэ жоохон ямби. Йоо. Ингээд. За яг вэ. За ингээд бомбдчихдаг нэг эластан юу гэдэг билээ? Тийм. Гэхдээ ямар хурц үнэртэй юм бэ? Ингээд одоо энийг ингээд машин ингээ бод заяо. Тэнгүүт ингээд таг гэд наагаад энийг одоо энэ дээр ингээд наачин одоо наах юм байл л дээ. Ингээ наагаад тэгээд энэ дээр утсаа тавьж болдог гэсэн үний юм бодлоо. Вау! Ингэдэм бэ? Ингээд утсаа тавьчихна. Одоо нөгөө нэг байршил заагч маагч эдэргээд тэгээд тэдэн шүү дээ. Тэгээд тэдэн миний ингээд утнаас зараад энэ дээр юм тавил тавина. Тэгээд аймар useful санагдаад хэрэгтэй санагдаад байсан юм. За бас гандан буурахгүй ахиа нэг кейс авсан заяо. А би бас зургнуудыг нийш оруулчих. За ингээд яг ямар ямар юу угаасаа оруулал та. Тийм ямар ямар юу байснаа. Би ч нөгөө өмнө нь битүү кейс авсан шүү дээ. Тэгээд гэрэлтдэг кейс авъя гэж одоо тэгэхгүй бол миний гэрэлтдэг кейс ингээд шар болсон заяо. Вау. Вау. Тэгээ энэ ингээд Вау. Ханы за ийм байна. Энэ юу вэ? Чаавас энэ ингээ наачихсан л юм байна л даа. Тэр нь ингээ гэрэлт харагдаад энэ. За яах вэ? Нэг юм байна. Тэгээ одоо би утсаа хий заяа. Case out. Миний чинь ингээд цагаан штэ. Та. Йоо, гэрэлтэж байна. Энэ бүр хамаагүй цагаан харагдаж байна заяа. Хажууд нь яар та. Гээд. Утасны case бол болчоод байгаа маа. Энэ ас чинь ас чинь. Энэ товчлуур нь дарагдаж байна уу? Дарагдаж байна. Good. Тийм материал нь миний нэг өмнө нь авсан тэр хатуу нэг юутай байлаа. Бантиктай case авсан штэ. Тэр чинь ингээд доторх нь аймар хатуу байлээ заяа. Тэгээ миний утсан дээр ингээд жоохон хээ үлдээсэн юм шиг байлээ хөөрхий. Тэр нь одоо ярилах юм уу мэдэхгүй байна. Ямар халтар харагдаж байна. Next. Аа, би цүнх авсан гээд өөртөө гоё яагаад за. Үгүй хай гэнэт юм нэг санагдал идэв. За, яаж юм? Үгүй яаж юм нэ? Ингээ бантиктай. Тэг бүх юм л бантик болж штэ. Одоо энэ минь энэ харагдаж байна. Яг жоохон царай муутай. Амар халуун юм би. Яг гай бүр арай л халуун байна юу. Одоо шууд яг 1 секунд. За, уучлаарай. Вау! Уу! Энэ би ч та. Аа, за энэ бол яг л үнэрт энэ бол аймар хурц үнэртэй. За, нэг юм байна. Оо, ямар хөөрхөн юм бэ? Оо! Оо, за. Юури одоо ингээ онгойлгодог. Аа. Дотор нь одоо юм чи. Яа, энэ чинь бол нөгөө нэг хий байх хэрэгтэй зү хийгүй шүү дээ. Яг замдаа хагарсан юм билүү дээ хөөрхий. За. Дотор нь ийм байна. Гээд аа нөгөө нэг үүргэвчийн яах юм? Аа. Энэ за оёог нь оёо моёгноос ингээд сайн хараад гайгүй юм шиг шнэ хар та. За, тэгээд энэ нөгөө бас урт үүргэвчтэй байхгүй энийг нь бас залгачихаж болно. Бас хэрэгтэй гэж бодоод. Pretty. Хар та. Болж штэ, болж л штэ бас ээ. За одоо хэдээр авлаа та хөрх. Энийг нь залгахаас залхуу хүрээд ах юм. Тэгээ яаж таач. Мөн үү? Би чадаа. Ийм байх хэрэгтэй байх та. За мэдэхгүй ямарсан энэ ингээд урт төрөл нь. Энэ материал нь ингээд аймар зөөлхөн байна заа ер нь бол. Тэгээд оёо моёо нь бол гайгүй харагдаж байна. Ард тал нэг юм юм хийгээд байхгүй болж штэ. Тэгээ яах вэ? Яах вэ гэж гоё юм аа. А би warmer авсан юм байна. Би хар warmer авсан заа. Надаа өөр нэг шаргалдуу бас warmer байдаг байхгүй юу. Гэтэ бас харыг ямар санагдаад. Бүх юм хар болчиход. За яах вэ? Би энд бол аймар итгэлгүй байна. Ийм жижигэн байдаг юм та. За яах вэ? За. It's okay. Нэг юм байна. Яг уу та нарт ямар байгааг нь харуулж байгаа. Гарандаа зүүгээд жишээ болоод үзүүлэх үү. Миний гарыг хөлгөө одоорой за. Ийм байна. Хөл гээд төсөөл. Өө заяч. Тэгээ энэ угаасаа хямдхан байсан л та. Ингээ нэг юм одоо ингээ миний гарыг хөл гээд төсөөлвөл одоо нэг иймэрхүү л харагдахаар. Яа гар. Йоо та нар ингэж үзтээ ингэвэл яг үнэндээ энэс дээш явахгүй нэг Аа, next гэж last one юм байна. Би аймс авсан. Гэдэг. Яваасаа миний аймснууд жоохон ихэнх нь баг урагдаад. Аваад удаж байгаа л даа угаасаа. Тэгээ би ингээд 5 ширхэг цагаан оймс, ингээд 5 ширхэг цагаан оймс, тэгээд 5 ширхэг хар оймс авсан байхгүй. Угаасаа багцаар байсан юм аа. Өөр баг юутай байхгүй лээ. Цагаан сар мараар бараг авч байгаа. Аймар жоохон зузаан юм уу? Үгүй юм уу? Одоо бас оёо моёо бас чухал шүү дээ. Бас оёоны бас ингээд иймэрхүү дефектүүд аймар их байна. Тоос яваад байгаа юм. Дефектүүд ер нь бол аймар их тааралдана. Тэгээ өөрсдөө л засахгүй бол. А 5 биш 6 юм байна. Биш, ер нь бол 3 гэсэн үг. Я, би гайхлаа 5 ширхэг юм байна. Одоо нэг нь одоо юу яаж өмсөн гэж бодлоо шүү дээ. За, одоо харыг нь харъя. Жоохон зузаан санагдаад байх юм. Нэг доторх нэг иймэрхүү. Тэрнээс бол тэгээд яах вэ? Одоо оймс л юм даа. Та нарт бол нэмгээ харагдаж байна. Ингээ хүрхээр шал өөр байгаа байхгүй. Temu захиалах гээд тэгээд байсан. Одоо үгүй, ингэж харж байснаас зүгээр уул нь би өмнөх бичлэг дээр харуулсан санагдаад байх юм. Та нар тэгээд бичлэгээ үзээгүй байж ич асуугаад байгаа шиг санагдаад байх юм. Гэхдээ би өөрөө сайн санахгүй байна. За, тэг ямар ч сан гээд ингээд тэгснээ ингээд ингэн ингэн эдэргээ тийш ингээ оруулъя. Дахиад би яах ёстой юм бол за. Тэгээд За, ямар ч сэтгэл хангалуун гэ бүр ёо энэ юм байсан юм уу? Энэ ямар сонин ингэж байгаа юм бол алга. Тэр nice, good. Яа чи орой орой юм шиг харагдах юм. За, яг энэ бол ингээд тасч байгаа. За, тэгээд дараагийн бичлэгээрээ уулзтлаа. Түр баяртай. Тийжилдэгтэй хүмүүс. За, баяртай. Йоо, та нар ярьж байна нийл тоос. За, баяртай. Love you very very much. Bye, have a great time.